Заасан байцгаана уу? За энэ удаагийнхаа дугаараа л Монголын одоо хөрөнгийн зах зээлийн талаар бол товчхон мэдээлэл өгөөд үгүй. За энэ бас дундаасаа хөрөнгийн бирж буюу Монголд одоо хоёр хөрөнгийн бирж байдгаа гэдгийг ярихаар бол хүмүүс бол нилийн гайхтгаа. За тэгэхээр Монголын одоо хөрөнгийн зах зээлийн одоо мэдээллийг энд би доор гаргаад ирлээ те энэ дэлгэцэн дээр. За нэгдүгээрт нь бол Монгол бол ууган бирж буюу MSCI буюу Монголын хөрөнгийн бирж. Дараа нь бол Монгол хөрөнгийн бирж буюу Mongolian одоо Stock Exchange гэдэг юм хоёр бирж байт юм байна. За тэгээд дараа нь бол Монгол нийтдээ 193 хувьцат компани одоогийн байдлаар байна. За ингээд дараа нь 54 брокерийн компани байна. За брокер дилинг компани нь бол Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулж байгаа болон орон нутгад одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа одоо компаниудын одоо орчмнууд бол 54 орчим байна. За ингээд хөрөнгийн одоо хөрөнгө оруулалтын сан бол одоо төрөө жилээс эхлээл одоо энэ ковид үеэс эхлээд одоо нэлийн эрчмээ авч байна. За ингээд нэгдүгээрт одоо арт компаниас хөрөнгийн биржээ дээр одоо хос одоо хөрөнгө оруулалтын сан гаргаж ирсэн бол одоо бас дараа нь бол одоо мандал асет гэдэг хөрөнгө оруулалтын сан гарцсан байх жишээтэй. За тэгээд ингээд ерөнхийдөө бол энэ гураад хөрөнгө оруулалтын сан бол бүртгэлээ одоо баталгаажуулаад одоо юун дээр бол FRC буюу Монголын одоо санхүүгийн зохицуулах хороонд бол бүртгэлээ хийлгэсэн байдığım байна. За тэгэхээр мэдээч хэрэг Монголын хөрөнгийн бирж гэхээр бол та бүхэн маань бол юуны төр нь бол хотын төв байдаг, төв талбай байдаг, хажууд байдаг биржиг ганцаараа байдаг гэж ойлгодог болвол за энэ бирж маань бол мэдээч хэрэг 1993 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа юм ууган бирж. Энэ дээр бол одоо энэ 193 орчим компани одоо 192 одоо хувьцаат компани бүгдээрээ гарсан байдаг болвол за энэ шинээр бий болсон одоо Монголын одоо Mongolian Stock Exchange буюу Монгол хөрөнгийн бирж гэдэг энэ бирж дээр нь бол Монголын үнэт цаасны бирж гэж яг жинхэнэ нэр нь бол явдаг. За энэ Монгол үнэт цаасны бирж дээр бол одоо бидний мэддэгээр бол END буюу одоо энэ лид гэрэл хийдэг одоо компани хувьцаа одоо хувьцаат компани нь бол одоо гарсан байх жишээтэй. За ингээд одоо цөмөрөө энэ слайд дээр ажиллаад за энэ хоёр биржийн талаарх одоо мэдээллийг одоо цугсан ингээд аваад явъя. За нэгдүгээрт нь бол мэдээч хэрэг та бүхэн маань MSCI-г орох юм бол Монголын хөрөнгийн бирж буюу нөгөө унган бич юм аа одоо мэдээллийн дээр байж байгаа. За топ 20 одоо компаниуд нь индексжүүлсэн байна. За MSCI индекс гэдэг одоо бас шинээр мөрдөж явж байгаа буюу одоо шинэ одоо нэгдүгээр англилийн одоо А англилийн одоо биржийн одоо компаниудын одоо ханшийн одоо ерөнхийд нь дунд чинь энэ дээр байж байна. За MSB гэдэг маань бол одоо бас B англилийн компаниудын одоо ингээ мэдээлэлүүд гээд бүгд байж байгаа. За тэгэхээр бол та өнөөдрийн одоо өсөлт гэдэг юм одоо body MNP буюу одоо жишээ нь одоо цахилгаан холбоо ч гэдэг юм уу тий булган ундрах ч гэдэг юм уу за ингээ шарын голч гэдэг юм энэ компаниудын өсөлтүүдтэй за мөн хурлын мэдээлэл за тэгээд одоо явж байгаа investor bond-ийн одоо tranche 2 bond бол зах зээл дээр одоо арилжаалагдчих байна за энэ bond-ийн талаарх мэдээлэл гэдэг юм уу тий та бүхэн маань ингээд дэлгэрэнгүй ороод авч үзэж болж гин за энэ маань мэдээж хэрэг олол манай одоо ууган бийч байдаг байна за тэгвэл дараа нь та бүхэн маань MSX аа MS сүүлийнх нь одоо одоо ципер нь а ципер нь гэж одоо алфабет нь X байгаад MSX зэрэг MN гэж орох юм бол Монголын үнэт цаасны бирж буюу за англиар бол Mongol Securities Exchange гэдэг Монголын үнэт цаасны бирж гэдэг энэ шинэхэн бирж юм одоо талаарх буюу одоо тэдний вебсайт дээр ороод итний арилжааны талаарх мэдээлүүдийг эндээс харч болж байна. За нэгдүгээрт нь одоо юу гэдэг юм. За энд хамтрагч компаниудын мэдээлэл нь байна. За энэ дээр бүртгэлтэй компани гэвэл миний сайн хэлжсэн Анд энерг буюу за одоо лед гэрлийн үйлдвэр тэ за эднийх бол мэдээж хэрэг үйлдвэр нь миний мэддэгээр бол Эрдэнэ тотт байдаг. За мөн Улаанбаатарт байх жишээтэй ингээд байдаг. За ингээд за энэ дээр жишээ нь одоо Анд энергийн одоо офцооны ханшин 40 төгрөний ханштай за арилжааны төлөв хаасан мэдээч хэрэг өглөөгөр арилжааны явагдаад яг Монголын одоо хөрөнгийн бирждээ адилхан Монголын үнэт цаасны бирж дээр бол бас өглөөгөр арилжааны явагдаад хөдөөш остой болол ингээд арилжаа нь хаагдчихдаг байгаа. За мэдээч хэрэг тэгэхээр бол
шинээр гарч байгаа энэ хүн бийч маань мэдээж листинг буюу одоо бүртгэлтэй компани бол одоохондоо бол одоо нэг ширхэг байна. За тэгтээ цаашдаа бол ингээд мэдээж хэрэг арт одоо хувьцаат компанитай бол нэлийн одоо хамтрах одоо түншлэл байгуулагдаа. За хэдний артын хувьцаа нар ийшээгээ одоо Монголын үнэ цаасны бирж дээр гарах уу гарахгүй юу гэдэг бас тиймэрхүү дебейт буюу иймэрхүү мэдээллүүд одоо шуумуд явж байгаа. Тэгэхээр энэ маань бол цаашаа ч өргөжөөд ингээд бас дараагийн бирж маань ингээд сайн явах юм бол за зах зээлийн маань одоо итгэвчл маань бол улам өндөр болоод явахаа гэж бид бол найдаж байна. За тэгэхээр та бүхэн маань хоёр бирчтэй гэхээр бол гайхах зүйлгүйгээр ингэж одооноос эхлээд бол ойлгож болохоор байна. За тэгэхээр нэгдүгээр бирч маань бол Монголын хөрөнгийн бирч буюу ууган бирч. За дараагийнх нь бол Монголын үнэ цаасны бирч. Нэр нь жоохон одоо конфьюзинг буюу жоохон хэцүү. А яг анх болоод миний сонсноор бол анх одоо Монголын үнэ цаасны бирч маань анх бирж нээгээд андын нэргийн одоо говцоо гаргаад ингээд явж байхдаа бол листинг хийгээд ингээд явж байхдаа бол Улаанбаатар одоо хөрөнгийн бирж гэдэг нэртэйгээр одоо байв авья гэдгсэн бол Улаанбаатар хөрөнгийн бирж гэдэг нэр нь бол өөр хүний нэрнээр бүртгэлтэй байсан гэсэн тийм юуг бол би сонсч ирсэн. Тэгэхээр энэ бол багч үнэн болоо. Тэгээд ингээд Монгол хөрөнгийн бирж гэдээ тавсан баха гэж байгаа. За дараа нь бол нэрээ солих уугүй юу гэдэг бол мэдээч хэрэг тухайн компани одоо удирдлагууд болон тухайн компани цааш цайга явах одоо чиглэлээс шалтгаалнаа гэж бид бол ойлгож байна. За тэгэхээр бол нэгдүгээрт нь Монголын хөрөнгийн бирж бол ууган бирж маань бол төрийн одоо төрийн компани буюу TOHEC буюу одоо төрийн удирдлагатай төрийн өмчийн хувьцаат компани гэж явагддаг болвол за Монголын үнэ цаасны бирж буюу одоо энэ шинэ бирж маань бол хоо компани буюу одоо ямар нэгэн байдлаар хика компани буюу хихигэ компани буюу хоо компани одоо хоо хүмүүсийн хийсэн одоо юм бирж байдаг байх нь байна. За энтэй адилхан бол мэдээж бол гадаадд бол маш олон биржүүд байдаг. За Америкт гэхэд бол Нью-Йорк exchange гэж байдаг, stock exchange гэж байдаг бол Нью-Йоркийн одоо хөрөнгийн бирж гэж явагддаг. Тэгвэл дараагийнх нь бол Nasdaq гэж байдаг бирж байдаг тийм. Энэ хоёр бол NYSE болон Nasdaq бирж хоёр бол зөвхөн бас Америкт явагддаж байгаа бас хөрөнгийн биржүүд. Нэг ялгаа нь юу гэхээр Nasdaq маань бол электрон одоо бирж гэж явагддаг нэгсэндээ өөр нь одоо бүх зах зээл одоо арилжаа дилерүүд маань бол электронк явагддаг бол Нью-Йоркийн бирж дээр бол мэдээж хэрэг брокеринг компаниуд маань бол трейдинг деск буюу одоо байршилтай одоо арилжаа хийдэг өдөр тутмаар ингээд очиод ингээд бидний нөгөө кинон дээр үздэг шиг ингээд утсаар яриад ингээд арилжааг авдаг ч юм уу тийм том хэмжээний арилжаа ингээд авдаг ч юм аа. Нөгөөх нь бол Nasdaq маань бол электронк бирж буюу одоо Silicon Valley-ийн нэгэн том одоо юм электрон компаниудыг одоо IT-ийн компаниуд бол Nasdaq бирж дээр гарсан их байдаг. Уламжлал ёсороо Нью-Йоркийн exchange бирж дээр бол одоо уламжлалт одоо компаниуд гэх юм одоо төмөрлөгийн үйлдвэрч гэдэг юм зүгээр үл том үйлдвэрүүд нь бол Нью-Йорк exchange дээр байх нь бол илбэг байдаг. За өнөөгийн төвшөнд бол Монгол маань бол ийм хоёр шинэ бирж нэг хуучин нэг шинэ бирчтэй байна. За цаашдаа эдгээр биржүүд маань хэд их хитгчж хөрөнгийн зах зээл маань бол цаашаа явах нь бол бидний одоо бид хархал үлдлээ гэж хэлэхээр байна. За ингээд хэрвээ та бүхэн маань илүү дэлгэрэнгүй мэдээллийг үзхийг хүсч байвал манай hufzec.mn гэж ороод тэгэхэд манай энэ их цахим сургалтууд болон за энэ мэдээллүүдийн талаар бол та бүхэн маань ороод ингээд манай вебсайтаас бол харж болно. За ингээд энэ удаагийн хадугаараар Монголд байгаа хөрөнгийн биржүүдийн талаар мөн брокер дилерин компани хэдэн ширхэг байдаг талаар бол цогсон дуртаад ингээд ялгааг нь бол тайлбарлаад өглөө. За тэгэхээр хэрвээ та гадаа явж байгаа ч юм уу ямар нэгэн ярьцлах дээр Монголд хоёр хөрөнгийн бирж байдаг аа гэдгийг юм бол одоогоор бол гайхах зүйлгүй боллоо. Илүү дэлгэрэнгүй үзэх юм бол мэдхийг үзэх юм бол мэдээж хэрэг саний хэлсэн MSE-MN буюу Монголын хөрөнгийн бирж MSX-MN буюу Монголын үнэ цаасны бирж гэдэг хоёр вебсайтаар ороод дэлгэрэнгүй мэдээллийг нь авч үзээрэй. За ингээд анхаарал тавьсан явдал баяртай. Дараагийн дугаар хүртэл баярлалаа. Дараагийн дугаар хүртэл та уулзтлаа. Түр баяртай.